이 썰리기 이렇게 저러치우. Нөрөө өвчтөн миний санааг их зовоосон. Хар гэрээсэн сураг байна уу? Үгүй ээ, алга. Өвчтөнгөөсөө асраарай. За. 모르겠다. 정말 하마와냐. 안녕하세요. 세바노. Хүби тэнийг айлгч гууд. 너 심어. 너 지원들. яасан бэ ой? Би их баштэй. Тэнгэрингэлч. Юу? Чамайг дагуулж ирсэн тэнгэрийн хэлж байна. Нэр нь. Тэгээд нүүр царай чинь яаж гисий? Чамд жаахан өөрч тэрэг болсонтай адил. Ямар байна? Харамсалтай. Гэхдээ энэ янзаараа болохоор байгаа үстэй. Хийлгэж үгэлэг. Ингээд ийм их хүмүүс яагаад зөвхөн тэрийг сонгосон юм? Сонирхолтой байхгүй дээ. Чиний хөв тавилан сайн биш гэж юу? Огтхон ч үгүй. Ингэж өрнө. Тэр цайлыг яаж гисэн юм? Үчи чи юу ярих нь вэ? Энэ бүгд чиний жаргалын төлөө шүү дээ. Юу? Яасан бэ? Сургуульд явах бэлэн биш үү нэ? Сургууль гинэ. Ой, тэнгэрэлч. Хамтдаа явал да. 공부는 제법 했네. Тэчүү сурлагатай юм байна. Жаахан байхдаа авиасараа мандж байлаа. Тийм байна. Нэг гойлт байна. Юу юм бэ? Би Канвантагийн ангид ормоор байна. Чи зодоо ихгүй юу? Үгүй, үнэн дээр Багада найзууд байсан юм аа. Шилжүүлэн суралцуулах тал дээр их тус болсон болохоор ачигтанд хариулах хэрэгтэй байх л да. Ингэж яах нь үү? Чимээгүй. Ороод. 차렷. Багштай. Мэдлээрэ. Сайн байна уу багшаа? Сайн байцгаана уу? Өнөөдөр шинэ сурагч ирлээ. Аяар. Хандун хүн гэдгийг. Эм наримттай байгаарай. Ойлгосноо? Ойлголоо. Хаана хон суудлаа? Багшаа энд байна. Энд суудлаа байна. Атаач миний нар гарсан да. Юу хийгээвэ? Суудлаа суугач. Юу? За. Чимэг болцгоо. Дөнгөж сая багшийн өрөөний гадаа зогсоод байсан золиг юм бэ? Тэр сурагч шийтгүүл болно. Багштай хэлж туслаа штэ.
Би тийм хөвч биш ээ. Дахиж битгий ингээрэй. Нэмж хэлэхэд манай ангийн оноо сургуульд хамгийн багаар тооцогдож байна. Яасан? Яагаад гэн? 안녕하세요. сайн байна уу? Намайг санаж байна. Яаж имжлүүлсэн юм бэ? Та бүрэн эдгэснийг харж байгаа үстэй. Танаас бол жимлэхэр дүүрэг холион бантан болоод байна. Ингэж юу хаашаа явчихсан юм бэ? Одоо ингэж тайван байх цаг биш ээ. Юу болов? Би бүр эдгэж гисэн. Юу? За, энэний хариу нь юу болж таарах уу? Багшаа мэднэ. Үгүй сайн байна. X квадрат. За, тэнцүү 4 квадрат нэмэх нь Хай чи хоцорчихсан бол завсарлагаар орж ийн гэдгийг мэддэггүй юм уу? Хөөчлөөрэй. За, самбарлуу харцгаа. X-ийн квадрат 16 бол Юугаа гэлрээд байгаа. нэмэх нь за X квадрат яах вэ? Урагшаа харсан байл дэж. Хариу нь юу болох вэ? За 625 гэсэн үг. Их амархан. Ер нь энэ бодлого шалгалтанд үргэлж ирэх болно доо. Удахгүй болох гэж улирлын шалгалтанд энэ бодлого заавал ирнэ. Энэ боо зөөлөгч нь яа нэгнэ чи? Сэно. Намайг ханд хүн гэдэг өөр сургуулаа шилж ирсэн. Тэгээд Зүгээр л чамтай үздэг юм уу гэдэл. Зодон ч бас учир начигтай байдаг юм. Бүрээдрээ. Тавьжтай миний төлөө. Үлэгрээ та нар намайг битгий зодлоо. Битгий ингэлтэй. Энэ цаа илгэнүүдэгтэй. Тав. Антог ингэж болохгүй өстэй. Ингэж болохгүй өстэй. энийг яль ой. 이런 이니그대 хараач. За, нам хоо. Та нар яагаад байгаа юм бэ? Энэ бүгд чи олихгүй амт гэдэг хэрэггүй. Мэдчихэв та нар. Ой, чим мангара. Мо тэнийг дүнхүү. Би чамайг дүнхүү амт гэж ин заа юу. Болж өгнө чи. Оо мангарууд. Би энэ мангаруудыг анханаас нь ажиглаад байсан. Ахстай эцтэй яасын бүдүүл хамтгийн та нар ямар олон хүүхдээ яашаа юм бэ чи? Ой, мангарууд. Та нар ч амгүй болж тэ. Чи наваа хин гэдгийг мэдчихэв үү? Үргэлжлээ чамтай юм бол доо. Тингэр минь юу ч ойлгодгүй тэнийг амт. Энэ мэдрэлээр зүгээр байгаа. Чам тэгээд хідэн од харагдаж байна да. Хэлээч. Цус байна. Та нар хүссэн гэж бидээр би та нарыг багшд хэлэхдээ хэлнэ дээ. Заавал хэлнэ. 이번에 부탁 좀 할게. Чамаас хүй. Яахавч өөр газар руу яв. 자. 네. 나머지는 일 끝났네.